За дараа нь санал хураалттай. Хоёр гишүүний дараа санал хураалт яваа. За Монгол Улсын Засгийн газраас өргөн барьсан тогтоолын төслийг зарчмын хувьд бүхэлд нь дэмжиж байгаа. За үнэхээр одоо энэ гамшгаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлсэн байдлаар шилжиж шийдвэр гаргаж шатраатай арга хэмжээнүүдийг авч ажилсны үр дүнд халдварыг эх орондоо тодорхой хугацаанд одоо оруулахгүй барьж чадсныг бол Монголын ард түмэн дэмжиж байгаа. Тийм учраас Монгол Улсын Засгийн газарт за эрүүл мэндийн яамныхандаа Сарангил сайдтаа за энэний төлөө одоо өдөр шөнөгүй ажиллаж байгаа мэрэгжлийн хяналт онцгой байдал гээд олон хүмүүсийн хүч хөдөлмөр энд бол оролцож байгаа гэдгийг энд онцлон хэлээд бас баяр хүргэе гэж бодож байна. За тэгвэл өнөөдөр бол бид нар бас одоо сэтгэл амар байх тийм боломж байхгүй. Дэлхийд ирсэн коронавирусын тахлын үед бол Монгол улсыг эрсдэл өндөртэй гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зарласантай холбогдуулан Монгол Улсын Засгийн газраас бол тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. За өнөөдөр бол дэлхийд даяараа энэ коронавирус бол мутацд орж эхэллээ гэдгийг бол зарлж байгаа. Өнөөдрийн байдлаар гэхэд 211 орнд бол коронавирус бүртгэгдэж 1347 хүн одоо халдвар авсан байна гэж сая 347,000. За мөн одоо 277,000 орчим хүн бол эдгэрсэн байна гэж байгаа. За 74,807 хүн насарсан байна гэдэг нь өдөрт насарж байгаа хүний тоо бол маш их нэмэгдэж байна. Тэгэхээр дэлхийд даяараа энэ халдвар өвчин хэдэн мянгаараа нэмэгдэж цаас хэдэн мянгаараа ингээ хүмүүс насарж байгаа энэ үед бол барьц алдж байна. За манай улсын хувьд бол бас энэ тохиолдолд цөөхөн байгаа боловч 15 тохиолдол маань 4 нь эдгэрээд гарцсан. За цаашдаа эдгэрэх магадaltaа одоо 11 хүн байгаа гэж ингэж манай эрүүл мэндийн салбарынхан үзэж байгаа. За мөн одоо энэ үед бол ер нь цаашдаа халдварын тархалтын эрсдэл бол өндөр хിവэр байгаад байгаа учраас хэр удаан үргэлжлэх нь бол бас тодорхойгүй байна гэж үзэж байгаа. За энэ үед бол бид нар хамгийн гол нь энэ хүнд үед бол одоо хүн төвтэй төрийн бодлого шийдвэрүүдийг яралтай гаргах шаардлага Монгол Улсын их хурлд байна. Тийм учраас иргэдийнхээ эрүүл мэнд за орлогыг хамгаалах, ажлын байрыг бас хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багц арга хэмжээнүүдийг авах ийм шийдвэрийг улсын хурл яралтай гаргахаар ажиллаж байна. Тийм учраас энэ нийгмийн даатгалаас чөлөөлөх, ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх аж ахуй нэгжүүдийг одоо иргэдийг нীলэн тийм ялгуурлахгүй байдлаар бол энэ шийдвэрүүдийг гаргаасаа гэсэн ийм одоо бодолтой байгаа. Өөрөд бол худлаа жүлдэрийн танхимаас судалгаа гаргасан байлээ. За ер нь бол аж ахуй нэгж байгууллагуудаас авсан судалгаагаар бол ер нь цаашдаа ингээд нэг 400 гаруй мянган хүн аж ахуй нэгж байгууллагад альж байгаа хүмүүс бол ер нь ажилгүй байдал руу гулсах ийм хандлага бол бий болж эхэлж байна. Тийм учраас ер нь хүү багтаа урт хугацаатай зээл олгох, ажлын байрыг бий болгох, ажлын байруудыг хамгаалж өгөх ийм одоо асуудлыг шийдээч. За нөгөө талаас нь итгэлийн зээлийнхээ хуулийг яаралтай батлуулж өгөөч гэсэн ийм хүсэлтүүд бас ирж байгаа. За өнөөдөр Монгол Улсын Засгийн газраас оруулж ирсэн одоо өнөөдрийн бидний хэлцэж байгаа энэ хуулиар бол нэг үндсэндээ улсын үйлдвэрийн газар ажил олгогч нэг 586 ажил олгогч байгаа. За энд бол нэг 5500 гаруй ажлагсад байгаа. За энэ хүмүүсийг бас одоо ялгуулахгүйгээр мөн бас одоо нийгмийн даатгалын шимтгэлийн бас төлөх одоо ёстой гэж үзэж байгаа. За төсөвт байгуулгад нэг 21,000 орчим одоо хүмүүс одоо ажиллаж байгаа. За хувийн болон бусад одоо байгууллагуудад нэг 48,000 орчим хүн одоо ажиллаж жоохгүй үгэл. За гişүүд үг хэлж дууслаа. За төслийг хэлцэх хэсэг талаарх санал хураалтыг гар өргөж явуулъя.